Эрүүл мэнд, боловсрол, шинжлэх ухаан, хөдөлмөр, нийгмийн хамгааллын сайд нарын хамтарсан загвар маягт батлах тухай 2018 оны тушаалын дагуу хүүхдийн хөгжлийн бэрхшээл хоцрогдлыг анхан шатны эрүүл мэндийн байгууллагад суурилсан байдлаар эрт илрүүлгийг дараах гурван үндсэн хүрээний дагуу зохион байгуулаж байна. Үүнд хүүхдийн хөгжлийг эцэг эх асран хамгаалагчийн оролцоонд тулгуурлан хянах, тодорхой насанд нэгдсэн журмаар үзлэгт тогтмол хамруулах, бага насны хүүхдийн тодорхой насанд тогтмол хугацаанд хяналт үнэлгээг тогтмолжуулах. Эцэг эхчүүд маань одоо нэг нас хүртэл бол хүүхдүүдэд аягүй сайн сар болгон хяналтандаа авчирч үзүүлнэ, хэлж хэмжүүлнэ тий. Хүүхдийнх нь одоо өсөлт бойжилт ямар байна? Өсөлтийн хоцрогдол байна уу? Одоо Аа эм дэмээ хугацаанд авч जैन, бичлэл тэжээлийн холимогоо хугацаанд авч जैन. За 9 сартай хүүхдийн хамрагдалт бол харьцангуй сайн байдаг. Тийм учраас одоо бид нар бол 18 36 сартай хүүхдүүдэд бол одоо манай хүүхдийн эмч сувилагч нар сар болгон байнга дуудана. За байгууллагынхаа пэйж хуудсан дээр энэ үзлэгийнхаа талаарх мэдээллийг оруулаад тэгээ эцэг эхчүүд маань ирнэ. А эхдээ бол нэлээд бас хойрог ирдэг байгаа. 2018 оноос эхлэн Өрх, сум, тосгоны эрүүл мэндийн төвүүд хүүхдийн 18 болон 36 сартайд нь эрүүл мэнд болон хөгжлийн цогц үзлэгийг тогтмол зохион байгуулахаар гурван яамны хамтарсан тушаалаар зохицуулсан. Уг тушаал нь 2021 онд шинэчлэгдэж 9 сартай хүүхдийн цогц үзлэгийг нэмж оруулснаар Монгол улсад анхан шатны эрүүл мэндийн байгууллагад хүүхдийн эрүүл мэнд хөгжлийн цогц үзлэгийг 0-оос 5 хүртэлх насанд нь нийт 3 удаа тодорхой насны шатлуудад зохион байгуулахаар журмалсан байна. Хороо, сумын өрхийн эрүүл мэндийн төвүүд нь өөрсдийн харьяа, сургууль, цэцэрлэгүүдтэй хамтран хүүхдийн хөгжлийн хоцрогдол бэрхшээлийг илрүүлэх үзлэгийг жилдээ нэгээс хоёр удаагийн давтамжтай зохион байгуулаж байна. Хүүхдийн хөгжлийг эцэг эхийн оролцоонд суурилсан байдлаар хянах үнэлгээг 2011 оноос үндэсний хэмжээнд нэвтрүүлсэн. Эх хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр буюу бидний хэлж сурснаар ягаан дэвтрийн хэрэглээгээр зохицуулж байна. За төрсөн цагаас эхлээл ер нь эх хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр буюу одоо хүмүүсийн хэлж заншсанаар бол ягаан дэвтрийг одоо өдөр бүр одоо үзлэг тутамдаа ашигладаг. Төрсөн ээжид ашигладаг, бас хүүхдэд нь ашигладаг. А улаан хэсгийг нь болохоор эмч эмнэлгийн ажилчид, цэнхэр хэсгийг нь болохоор хүүхдүүд эцэг эхчүүд өөрсдөө бөглөдөг тийм хэсэг байгаа. А тэгэхээр эцэг эхчүүдэд бас л тэрний талаар мэдлэг олгоно гэсэн үг те. Та ингээд цэнхэр хэсгээ та бөглөөд тэгээ энэ дээр хэрвээ ингээд танай хүүхдэд ямар нэгэн асуудал байвал эмчид тэгээд эмнэлгийн байгууллагад ингээд хандах шаардлагатай байдаг юм аа. Зөвлөгөө авах хэрэгтэй гэдгийг ингээд хүмүүст ойлгуулдаг гэсэн. Үзүүлж байгаа хүүхэдтэй шаардлагатай хүүхэд хүүхэд болгонд бол тэрийг яахгүй. Гэхдээ нэг мэрсээр нөгөө нэг яг анхааруулж хэлмээр ингэ онцгой хүүхэдтэй. За энэ шүү. Танай хүүхэд 3 сардаа энэ энийг ингэж чадаж явах хэвээр. За энэнээс хоёрын энэ сардаа чадахгүй байж болно. Дараагийн сард энэ чадахгүй байсан хоёр юм чи арилцсан байх хэвээр шүү гэт энэ дээр онцгой анхаараарай гэсэн юуг бол бас зөвлөх эмч явж ч гэсэн нөгөө сумынхаа эмч нарт ингэж зааж зөвлөж явдаг. Одоо танай хүүхдээр 36 сартай хүүхдийн үнэлгээ хийлээ. За хүүхэд шатаар явахдаа хөтлөхгүй гарч чадж байна уу? Тийм. За хүүхэд харандаагаар дугуй дүрсийг зурж чадж байгаа гэсэн шалгалаа. А эцэг эхчүүд бидний хувьд одоо заавал нэг өрхийн эмнэлгээс дуудаад залгуулад анхааруулах биш, өөрсдөө ягаан дэвтэртэйгээ уншиж танилцаад сар болгон ингээд ядаж хүүхдээ 2 нас хүртэл тасралтгүй эрүүл мэндийн төвдөр очиж хяналтандаа зөвлөгөө мэдээлэлээ авдаг байгаасай л гэж хүсэж байна. Хүүхэд эхийн хэвлийдээ бүрэлдэх цагаас 6 нас хүртэлх хугацаанд уураг тархи нь хамгийн эрчимтэй хөгждөг. Хүний хөгжлийн хамгийн чухал үе юм. Хөгжлийн хоцрогдол, бэрхшээлийг эрт илрүүлснээр шаардлагатай дэмжлэгийг цаг алдалгүй үзүүлэх, хожим амьдралын чанарт нь эергээр нөлөөлөх зэрэг олон ач холбогдолтой байдаг. Яг эрт илрүүлэг маань тийм ээ ямарваа өвчин одоо хүүхдүүд дээр гэхэд бол одоо 9 сар 18 36 сартай хүүхдүүд дээр маань одоо эрт илрүүлснээр одоо хөгжлийн хоцрогдлыг тийм ээ одоо аажуу хожуу шатандаа биш эрт оношлоод эрт илрүүлснээр одоо дараа дараагийн хүүхдийн хүндрэлийг л одоо гаргахгүйн төлөө л одоо эрт илрүүлгийг бол зохион байгуулж хийж байгаа. Эрт илрүүлэг бол маш чухал. Эрт илрүүлэхдээ хамгийн найдвартай те баттай болох ёстой байхгүй юм шиг. Биш байх юм бол бүр л сайн шүү дээ. Мөн байвал эрт гараагаа эхэлнэ. Хэтэрхий хугацаа алдсанаараа бид нар нөгөө хөгжлийн үеийг нь алдна гэж байдаг юм байл. Нэг хоног битгий хэл, нэг цагийн өмнө ч гэсэн мэдэх тусмаа бид нар илүү хөгжих боломжтой болгож байна шүү дээ. Та бага насны хүүхдээ сар бүрийн эрүүл мэндийн үзлэгт нь хамруулаж, товлолт, дархлаажуулалтад нь тогтмол хамруулаж байхаас гадна хүүхдийнхээ хөгжлийн хоцрогдол бэрхшээлийг илрүүлэх 9, 18, 36 сартай үзлэгт нь заавал оролцуулаарай. Энэ нь та ирээдүйд үүсэж болох олон таагүй эрсдэлээс сэргийлэх боломжтой юм.